Оршин суугаа чиглэлийн төмөр замын бүтээн байгуулалтын ажил эхэлсэн ч коронавирусын тархалтаас үүдэн төрөх хугацаанд зогсоод байна. Гадны хөрөнгө оруулалтаар уг төмөр замыг барихаар ярьж байсан ч эцсийн дотоодын компаниар барихаар шийдвэрлсэн. За 267 км уг төмөр зам болон тавнолхоогоос 100 баян чиглэлийн төмөр замыг барьснаар жилдээ 70 сая тонн үрсийг экспортод гаргах боломжтой болох юм. 2012 онд баригдах ёстой байсан тавнолхоогоос гашин суугаа чиглэлийн 267 км төмөр замд улс 200 сая доллар зарцуулж байлаа. Ингээд 86% далангийн ажил хийж гүйцэтгэхэд энэ асуудал замхарчээ. Харин өнөөдөр нүүрс тээврийн төмөр замгийн зовлон эдийн засаг өрч байна. Нүүрсний автээврийн экспорт зогсоноос үүдэлтэйгээр эхний ээлжинд 200 тэрбум төгрөгийн төсвийн орлого тасалдлаа. Байдал цаашаа энэ хэвээр байвал 1.1 их найт төгрөгийн төлөвлөгөөгөө биелүүлж чадахгүй төрнө. Өнөөдөр би тавнолхоо гашин суугаа чиглэлийн төмөр замтай байсан бол тавнолхоо бүлэг ордын олборлолт 2-3 дахин нэмэгдэж төмөр замаар тээвэрлэж байгаа учраас ямар нэгэн хүл хорионд орохгүй байгуулаа. Ийгөө төмөр замгүй зовлон туулсан төр засаг яаралтайгаар тус бүтээн байгуулалтыг хийхэр болж хувийн компани хөрөнгө оруулалтаар хийхэр төлөвлөжээ. Хэрвээ энэ төмөр зам ашиглалтанд орвол жилдээ 30 сая тонн кокс чуулган ичим хүчний нүүрс экспортлох боломж бүрдэнэ. 5-7 гашин суугаатын төмөр замын бэлтгэл ажлууд сайн хэрэгжиж байгаа. Ер нь бол бүх одоо техник хөрөнгүүдээ бол одоо бүртгэж одоо авч байгаа. 5-7 төмөр зам бол одоо зүүн баянгийн төмөр зам дээр бас хяналтынхаа ажлыг давхар хийгээд явж байгаа. Би 5-7 төмөр замын бүтээн байгуулалтын ажлыг 2020 онд одоо дуусгах юм үргийг бол одоо баясгалан захирал болон удааны захиралтай бол яриад бол үргэж чиглэл өгсөн. Надад бол бас амлсан 20 он дуусгая гэдэг. Харамсалтай нь одоо энэ нөгөө давчгүй өгсөн зүйл нь юу вэ? Цар тахлын хэмжээ ч одоо ихсээд коронавирус гарч ирээд энэ бүх одоо худалт худлаа авалтууд за улс орнтын одоо энэ ажлууд ч ингээд хоёр талтаа гацчихлаа шүү дээ. Бодгөрөв бороод ер нь 5-7 өөрийнхөө нөөцөөрөл барьж байгаа. Гаднаас ямар нэгэн зээл тусламж бол байхгүй. Тэгэхээр энэ нөгөө баялагын хуваарлцнал зүг явбал ийм л байгаа шүү дээ. Бид зүүн баянгаа 750 эхлүүлсэн. Дотоодын нөөцөөрөө 5-7 гашуун суугаатай төмөр замыг өнөөдөр дэмжиж гаргуулад хөрөнгө оруулах ажлууд нь хийгдэж байна. Тэгэхээр энэ баялаг гэдэг бол үнэхээр уулуурхай бол төрийн мэдлэлтэй зайлшгүй байх хэрэгтэй. Энэ бол өөртөө маргашгүй. Автеврээр нүүрс тээвэрлэдэг Монгол улс дэлхийд ганц олж гэж хэвлэл мэдээлэл онцолж байсан цаг саяхан. 5-7 гашин суугаа чиглэлийн төмөр замын бүтээн байгуулалтын ажлыг нураасан хүмүүст хариуцлага тооцсон битгийл өнөөдөр алтан тушаал хэрэг мэдлэлд хүрээд зогсож байна. За 5-7 гашин суугаа чиглэлийн энэ төмөр замыг хийж чадах юм бол нүүрсний тээврийн зардал тон тутам 8 доллар болж буурч өнөөгийн авто замаар хил хүртэл тээвэрлэж байгаа зардал нь 4 дахин буурх юм. Түүнчлэн 1900 орчим байнгын ажлын байр шинээр бий болж 25 жилийн хугацаанд 1 тэрбум долларын ногдлоо шиг нь орж ирнэ гэж тооцоолоод байгаа юм а. Бид та бүхэндээ сүлжээтийн бэлтгэсэн дотоод үйл явдлын